Сандрэуцара софт рама Инхүү наманд үгөлэгдэж буй зүйлс ил талтын орчлөнг сүлэн бичсэн адал явдал амьдрал дээр тохиолдож байгаагүй юм Гэвч хүмүүс бидний оюун санаа хийгээд сүнслсний ухамсар тэргууршгүй олон жилийн тэртэ толшгүй олон төрлийн чиндаас өнөө күртэл үргэлжилж илж Мартач санахын завсгалгаас уяаттаа явдаг гэдгийг шашин хийгээд шинжлэх ухаан нэгэнд баталсан бэлээ. 1 дугаар бүлэг. Джимгийн наран золай дэрэс голлох аагм халуунд царцан дуунаас өр чимээ энергүй нам гүмий гэвдэн хааник шовшиг хөх зурам сүлсөхөн чавхтад Зөвхийн үлээх салхин хүртэл хайлмэг улаан нарнаас нуугдсан давааны бэлд үлдчихэе юу гэж цохол төрмөр. Сал их өрөн эсгэрэвч санчигны ус эрэвгнүүлхээс цаашгүй. Жаргалнтын даваа өгсөн морин жимээр эргэн эргэн гарчява ганц бүсгүйн унсан бүдүүн хээр мөрний совдон хөл зурааг нь даган бончигнэн. Таш торч хайрчваа араас ч нь утахгүй очих нь гэд бисэн таат барагсны цаад айлуудаар хисээд явчихдгийг багта гэж ботоод дахин эргэн харав. Залуу хөнбүск UI шар дурдан бүс, замхайтал бүсэлсэн гойлог нөрөг чимх, ганц сүлжсэн урт хезэг морины явдлын аяар согсрнө. Хөх таргын дээлний нарийнхан эмжээр товч шил зэргийг хархуул хүрээ маягаар уур шавхан шагилсан агаад царайлаг бүск UI халууцж бол айсан нэгэн яган царад гойд За хүсэн эчээ. Хашин хээр мөрний хүнд явдалд би агсагдсан бэсгүй. Халууцж ундассан да уруулаа шимэлдэн явж байтал өтгөн ургасан өвсөн толгой халиуртал салхи сэвэлцэн үлэж. Хаанаас гараад ирвэ гэмэр малгайн чиний үл нар хаахад хүлгэн хүртэл багсах мэд хөлнө хөнгөрч хөөхн баярлан инэв хийлв. Ашгүй тий гисэн ботлыг нь таасан бэд зөөлнөс сيفших салхины үзүүрээс чийг өнөртгөхд нацоорсон бэ сэргэх шиг болж сурмж жолоогоо догтрон марио давирлаа гэтэл сيفших салхины үзүүрээс бүсгүй хүний гуник шанланггүй хоолойгоор урд өмнө сонсосч байгаагүй гэгэлгэн хонгор айлгуудт туг сэтгэл сүмэртэл дуулах нь чихний үзүрт тулталв хин дуулаад байна Ямар сонин айлгуутай доовэ гэж бодоод эргэн тойрноо нэг чэн харвал дүтэнд торох хүний пара байсэнгүй. Нороо гарна хүйт таах шиг болж, айсанда морьд авчин шавтуулахч сүүл хөдөлгөх ус цаашгүйт бол чимээ анирдн хүлээсэнж ашгүй дахин сонсгцэнгүй. Хонь харилж авсан хүн л дуулсан юм болов уу гэж бодоод ялмгүй тайвширч зөөлөн эсгэрэв гэтэл яг л түүний айлгууг өөрөөч мэдгүй эсгэрэн дуулаад байгаа гинт анцаарч гайхад цочтсоноо өөрөөгөө зүрмэглээд байна уу гэж бодоод тал тал тийш дөрлөгнэн харав. Сонин юм аа. Би ийм айлгутаад уу сонсчих байгаагүй гэж бодоод ялмгүй тайвширч эргэн харвал тэр доороос наашиж java ташторжин Батма авантэр хүлээж байгаарэ гэсэн эр хонгордуу сонсогдов. Хайц нь митэхтгүй алга болчиход гэж хэлээд эргэн харан унтууцсангүй сэлбэлзв. Гэтэл дахиад л өнөө айлгу сэтгэлийн гүнээс өөрийн эрэхгүй урсан гарч давааны орёд харагдах том ховооны хатг яндартай хамт дэрвэд байх шиг санагдахад чих тамин чагнаж байла. Норгинг даган урсах хөсөө арчаад эргэн харахын үед замын хажуугийн сөөг бутнад дондаас онгоч ганцсан дээлтэй царайлаг бүсгүйн зэвхий цагаан цара зэрвсхийн үзэгдэж аврал ирэн сарвалцг шиг олоход хайсан та ээчээ гэж тухаалтад бүркэ төшин нүтээн юу Жингэн тлөөсөх ялгун шарга морины хөнгөн дөрвөн туурийн чимээ аартан ирж мун чиг халуун байна. Энөөхнөө доор цэвхүүтэн булгийн ус хар чигнэж байгаа. Түрхэн очиж сэрүцхүү гэж хэлээд адуу цагаан шүдэ ил гарган яралцтал инээсэр ирсэн ташторчиг хараад чи хаша алга болчихвоо. Энд сая амар царайтай бүсгүй хөн дуулж байсан гэж хэлээд ихэр татан ойлход нь санаа зовсон хархүү гайхан харж Оо чи айчаа ю. Энд ямар юмны хүүхэн байх вэ гээж арагдан инээв. Нээрээ дуулаад байсан. Ямар их айва гээж хэлээд нулимсаа хатцсан бадминуудт өнөөх бүсгүйнцаарэ харагдсаар л байла. Тэд даван ёроод бооч хідэн зөөний үээс тайж тахиж ирсэн авонд чолоо өргөн тойрч ясыг гүйцээгээд ойр хавьд амдийн бараагүй өөчм тол эн зүг сарвчлан харцгаав хаяа хэрхэггүй асим бараацын гэрдин хөх ногооны үниар тэнгэр газрын хаяа шаглан дөний артна араас ч нь утахгүй гүйцэд очино гэж хэлж хэд чаахан утсанда хулчигнэж асан залуу яри сайхан ханга шүү гэж хэлээд ингэр цадга цээжээ сэвэн инээмсэглэв сай тава өсөж явхад бүсгүй хүн яг дуулсан. Гэтэл тэр ботны тэнд ятар цүдэрсэн харцтай эмгтээ хүн гараас арвалцуулж байсан гэж батам хэлээд хажуу зовсох хархуг хяламхийн харуу. "Сай хэл өэлгүй" гэж хэлээд догтой харсан хархуугийн нүдэнд хэлж болохгүй нууц жирвс хийгш хий санагдхтана. Сэв хийх сэвшээгүй үдийн халуунд юун салхивэ? гээд тонмхой ха цар намжирдгах нь ихе танх баталтай. Ийн хэсэг амс хийсний дараа нудны өмнө цэлийн үн яртахтал бүсгүн сэтгэлийг баярсаг баталтай. Мөнч оотом тал шүү. Давааны орой дээрээс алсын бараг ширтэхэр сэтгэл уурчрах шиг боллоо гэж хэлээд тэрти алсруу сарвчлан гарв. Бадма эн чин жаралантын даваа шүү дээ өгсөх тасан барта ихсэж сая өндөр дээр гарахад чилхийсэн уудам тал үзтдэг учраас магад энэ дава хүний амьдралтай эгэ хэдэл зовлонг туулж барахын цаг цаана хүлээж байдаг жаргалтай урт удаан хугацааг бэлэгдэн хин нэгэн хизээ нэгэн цагт ийм нэр өгсөн бизээ гэж даштарч хэлв. Чи наа на хүлээжвэ. Би тэр бутан дээр ч ночоод хинч байхгүй гэдгийг харцгаа терэ гэхэд нь бүсгүй айсан харцаар дайrt орчийг хориглон "Яахь баль хурд марти" гэж шамдлуув. Гэвч угийн зөрөө зантайэр мориа тушиж орход "Зүгэрээ би очиж үзчихэд ирээ чи тара айгаа зүутлээд байв лияа" гэж хэлээд нуруугаа өрн алхав. өдөн хоймрын зээтэй харагдах нохон хошууны бутнадэр очижсан ташторж адгсхийн цоччих шиг болов. Төрөөхөн үтсэн зүйлээ санан эргэж харахаас айсан бүсгүй морины хоцолборыг чанга атган зогсох үед бутны цаан суусан ташторж тонгойсон чигээрээ ямар нэгэн зүйл хараад хүшиг мэд тагчих болов. Яасан бэ? ташторчо. явъя гэж бүсгүй доройхон дуугаар шавдтуул. Батма чи үүнийг хараач. Ийм гоё даруулга оллоо гэсээр хурж ирсэн таштарж алхат инээл гээхэд уран нарийн хийцтэй совтэн даруулга нар ойлгон гялалцаж байна. Энэ миний сэтгэлийн бэлэг олог. Чи зүүж аваарэ гэж хэлээд Батмад өгөхөд бүсгүй толгойс өгсөн хойш увхарч. Би аахгүй чи ичээд эвг гэж хэллээ даруулганд наалтсан шорог ханциугаараа арчсан тааштарж миний сдэглийг авалт бид хоёрыг хангад илэх юм месаж баг шиг вэ гэж зөөлөн хэлэхэд нь бүсгүй өнөх совдон даруулгыг шохоорхан харвал саран хэлбэртэй мөнгөн сойртэй олон жижиг совднуудыг эгнүүлэн уралсан гал доо хомсны талион чинь шүрэн шигтгээдээ совдон даруулга жин мөдийн нарны олон цацруудыг өөртөө шингэн гэрэлтэж байх шиг санагдв Далайн гүний уснаас дөнгөц цохвисэн хаврын сар шиг чамгийн гой даруулгын жижигхэн совднууд асч харгалын шигтгээнүүдийг цовуулн хилхсэн мэд харагдана Ааман өдрийн сайныг товлон сүй бэлэгтэй танайд буухаар зихэж байгаа одохгүй ч миний гэргийн болон гэж залуу яриг хэлэхэд бүсгүйн зөөлөн харц намсгийн талмарч хизгааргүй цэлийх уудам тал энэ зүг хараа билжээ. Дааштарж төний зүг хайр дурмнууд их гарч. Чи тийш хараад юу ч олохгүй. Байгаль дэлхийн хэрвээ ярдагсан бол энэ том овоо бүгдийг гэрчлэн тэр тээх талд тулалдаж асан дайчин ерсийн амирсэн айхлах туу. Талай хэлдний чимээ. Хүүгэ хүүлийн сууга боор л имэгний нүдээ сэлхэртэл уйлсан болимсны амт. Эрх хүнд очихоор догдолж байгаа чамшиг бүсгүйн чин үнэн үггийг шивнэн хэлгсэн. Үндэ одоо байгаль бус биелч чамд хариулт чадна гэж хэлээд дашторч ийм амсгэл өв. Тэвэл чи хэлэлдэ. Энталь нутгач жохом юу олж байсан бэ? жаргалнтын даваа гэж хэлсэн хэрнээ дайнт тулан сэлэм чат яриад байх юм гэж бүсгүй хэлээд өötөсн харав. Сайхан л энэ талар цагаан орсод хөөгдсөн гамин цэргүүд ам тэмцэн цогтж явлаа шүтээ. Аав маа тэр түүхийг сайн мэднэ гэвэл бүсгүй харцгүй нэгтэй болж. Би ч сонсож байсан хөөхд байсан болохоор нүтэр үзейгүй. Дарғнар, лэг, хэлч, хэрхсныг, хүрдл, рэгдэж, хийн, охн, бүскөг, гамин цэргийн дарга нар манай эндхийн сайхан бүскүчүүлийг доромжлон хүчэрхилж зарьмийг нь хүчээр авч цугтсан юм гэнэв үү. Тэдгэр хөөрхийн бүскөчүүдийн хов заяа хэрхсэнийг отоо хүртэл таамаглан ярилцдаг юм. Зармын замдаа өргөдөж, зармын хятад газар хөрсөн ч чэвч мэднэ. Ац таарч нутгаа тэмцэж чадсан хид юм бөөмэд. Манай эндхийн нэгэн ноёны охин гонгамаа гэж сайхан бүскүйг гамин цэргийн дарга нар хүчээр авч авсан гэж ярьдгийг Хөрхи эцэг их нь шар махтайгаа хатж үлдсэн байх та гэж хэлээд шүүс алдсан бүсквийн мөрөөр аяархан тівэрсэн таашторж хүний зовлон тоолч хэрхэн барх вэ лээ бид чинь жаргал зовлонгийн завсраар уяатай явдаг хүмүн төрлөхтөн шүү дээ гэж хэлээд алсын бараг ширтэв жаргал зовлонгийн тухай яриа уулын эзний сэтгэлийг хөдлөгвөг л те. дөрүнээс хойш сураг алдарсан хэрмил салхин тэр хоёрын зүг алгуур гулсан ирж хормой хот орнооцолдон хонгор сэвлгийг нь хийсгэн байсна. өмнө цэлийг уудам талын зүг араас нь аяархан тэрн үлээж байваа. ийн үлээх салхинд элбүүлэн цэлгэр уудам талын зүг харж зогссон бүсгүй ягаад ч санаалтж хуний амьдрал ирэх ирээдвэ энэ шаргал тал шиг бидний нүдэнд тотхон харагддаг бол сайхна химээ хэлхэн доолтно жаргалтын даваан дээрээс зах хязгааргүй уудам талын зүг сарвчлан гарч ирэх ирээдийн тухаяа ярилцсан зогссөн хос хоёрын энэхэн агшин бас л хилгүй байгалийн тэмнэн нууцын нэгэн хэсэг болж цаг хугацаа хүмээх гүн англаар дамжин өртөөлж хожим хойдт олж мидэх онооч таних уучирл тохиол жаргал зовлонгийн сүлжээс болон үргэлжлэн гэдгийг энэ згсэх залуус хэрхэн мэдэх вэ бадам давааны ор дээр гараад хий им сонслоо гэж бодовч дашт оржин олсон совдон даруулаг яасанч жирийн хэрэг биш гэж бодчих вийлээ гэтэл гэнэт Урт гархан гизэгнийх нь үзөрт өнөх совтн даруулгыг зөөж өгсөн ташторчийг түлхэн холтулаад "Балиоччи" гэж хашгираад шовт татн аваад өötөөсн шидгэд газар тунгаад шуурч авсан ташторч. "Чи сิจглээт байгаа бол гертэ очиод хариусахчихыг хэлдэ" гэж хэлээд алган дээрээ тавтал нэг ширхэг совт унцгассан байлаа. Оо, нэг нь алх болчих чээ гэж хэлээд сахлаг ургасан өвсийг яран хайсанч олцсонгүй. Өвдгөлнө суугаад ширхэг цагаан сувд хайж байгаа ташторчгийг хүлийн зөгсөх үед бадмин сэтгэл түрүүний гониктай айлгу урсан орж ирж нэг л мэдхэд өнөх айлхууг гонгнэн айлхад ягаат чимбээ. Өр зөрхнийх нь гүнээс гоник амтгадсан нолмос ивлэх гээд байх шиг гашуурж өргөжвөл. ташдарч бадам хоёр давааны орой дээр анх инх мөнх гурван цагийн сольболцлын дунд айхна зогсож асан энэ өдрөөс хойш яг 100 жилийн дараа өвч засанд бүрхэгдсэн нарсан ойн төгөл донд сундэрлөөлсөн банж төгөл төр барьлаг бүхий амралтын газрын заохийн ширээний ард хоёр хүн ярилцсан сууж байв Адтан таст дэ болр унжлаа. Цүүн цагаан гэрлийн ойлтонд хав оройг үгээр хэлмэгээ гайхамшигтайгаар сал онгруулна. Цэлгэр уужимд танхимдах тансаг модон ширээнүүдэд сул судал үлдээгүн. Энэ хүү зоогийн газрын тогтохыг ээлтгэн. Алан хэлийн тэмх хүмшөө гэсэн зоогийн газрын болонгийн ширээнд суусан үе насны хоёроор нэрл чухал зүйлийг нухцтайхан шивнэлдэж шэрэн, байла. На мохон их шиглэх хөвчмийн аянд зөөлөн гуниг ууссан мэт эрхэмсэг агаад цэцгэн хедээ зозаан хивсэндээ гөр улсах медальтах зөөгч залуус тэрхүү айл гонд бүжиглэх мэт уйн налрах зоригтсэн. Баяр та, совдаач нь хэ нэгэн уруу татаад байна уу? Эсвэл чи өөр бодол төрүүлчихэд хамгийн өглөө их нэртэ дохоод байна уу? Тa хоёрын ивлэрхийг удаан харла. Ингээд сал царнаа гэж хэн итгэх хүлээ гэж Цаган цамцны цахыг задгаалсан харху гэлэхэд "Үгүй л дээ. Бид хоёр бие биендээ хайртай." гэхдээ нэг л хүүтэн хүндий болцоход удажвэн гэж нөгөөэр хэлээд уртаа тавьсан хунтахтайсарахтыг уруулын дөрөн шимэд санаалтв. Найд змэн. Цаатагч нь маам хүсээд байгаа юм уу? Угтаа хоёр ч нь 30 гартлаа хүүхдэд дарагдахгүй явацгааг нь гэж ярилцсан биш үү? Хүн яамдрал сонь шүү. Баярмагт хоёр хүсээд хүсээд хөөхд олохгүй 5 жил болж байна. Ямар сайндал ууршилжүүлэн суулгах эмчилгээ их хүртэл хийлэг хөвдөө. Харин та хоёр хөөхдтэй болохгүй гэж зогтчих авдаг химиэгэд толгойс ихсрэхтэн. Мэтхгүй бэлгүй минь. Тэр надаас юу хүсээд байгааг би мэдхэе байла гэж хэлээд мөрөө хавцсан залууэр магадгүй адл явдал хүсээд байгаа юм болов уу? Яста бүм мэт гэж хэлээд өнөртэйхан инээмсэглэв. Хойло цаад хоёрчин дагуулад гадаад руу аялалд явцгаах уу гэхэд гард гарт их хүнд гаширтэн үл мэдэг толгой дэх нь зөвшөөрч бэ тэмдэгэв. Одоо цаад хоёрчин дөхөж аваэ энд сүлжээ байхгүй. Уг нь санаа амрал гасрам гэж хэлсэн билгүн богийн цагаан хараад захиалгаа өгөх үү дэ гэж хэлээд зөвгчийг дуудав. Гэтэл Урт гар мотой тас гар хастал өмссөн үл таних хэр дөхн ирээд өвчлээрэ залуусаа сал судал өгдгөө би нэг их утхгүй танаа ширээнт суугаад хооллож болох уу гэж их зөёлтойгоор инээмсэглэн асуулаа Ууган чи наа цандал чин эзэнтэлдэ арай ирж амжааггүй болохоор суулта гэж гард ий гэлэхэд Гялалаа би утхгүй гэж хэлээд өнөө хүн хар бүрхмалгаа авч Хоол захиалв. Хаяар дутсан бэсгүүхэн ааш нь хувирдаг гэж сонссэн. Гэхдээ би сувдаг хаяар дутаагаагүй. Эсвэл зэр маань өөр хүнтэй болчиход зан ааш нь хувирад байгаа юм болооч гэж бодч үзлээ гэж хэлээд гар тийг санаалтахад хижээнээс ингэж ааш зан нь хувирад байгаа юм бэ гэж бэлгүн ногцтой асуув. Бараг 2 сар болж байна. Иг чигээ өвдөлт осноос хойш бүрхүрч учр нь алдгаа байсан. Ихэндээ ойлгож байсан ч сүүл сүлдээ энэ нь гашууттай холбоогүй зүгээр л шалтаг юм шиг санагдах боллоо гэж гарт хэлв. Билгөн гартын зүг харж суусна үл мэдэж өгтөй нөмсгэлэн чихэнд нь ойртоод Эсвэл чи цаатаха ойлгохын жаргаач чадахгүй байноу гэж хэлээд амаа даран нох нох хөхрөв. Гардын уруул нь татвагнах шиг болоод чих нь ялимгүй улайч ярсэнэ. Чи яагад тэгж бодо? химен асуухта би биэрч чадлаггүй чанхан дуугарч харъу гэтэл ширээний болон цоосон үл танихэр хөөхд хүсээд байгаа юм биш үү гэж тэдний яриг тастан хэлэхэд нь хоёул түүний зүг цаочин харав өнөө хүн хаалны цэснээс харцаа салган оочлаарэ би санаандгүй та хоёрын яриг сонсчихлаа Гэхдээ амнисен дээр их хэлэхэд дөхртэй эмхтэй ойтгарлан ганцаартаад ааш цан нь ховрад ирэхлээрээ өөрөөч мэдхгүй хөөгд хүсээд байгааг нь шинж гэж миний найз эмхтэй ярьж өс юм. Та нар 30 гартлаа хөөгдтэй болохгүй гэж тохирсон бол цаа тэмигтэй чинь батлаа өөрчилж гөд бохимдаад байгаа юм биш үү гэхэд нь гард бурч хар үсээ хаошилэн. Та яагаад битгари ярианд оролцоод байна? огн балуусан хүнээс гарах гэсгүй бүтүүлэг зам шүү дээ гэж шолонхон хэлв. нөгөөэр хаал нийцэл шүртгэц зур. хоёр сайхан бүсгүй замдаа ява. тэд эрэх арай болоогүй. би холлж амжин гэснээ бэлгөөний зүг харж. эсвэл тэднийг замд нь жаахан саат толчих уу гэхэд нь хин хинийх нь норооны ус босхо шиг болоо. Ондор нороотой өтгөн хөмсгөн завхойд арсан 40 гарны насны хачин жигтэй хар хувцстай хүний эвгүйцсэнгүй гарч исэн гарт толгойс ихсэрэн хэрэггүй гэж хэлэхдээ хаал нь үл мэд чичир сонсогдов. За, тогс юм. Би ямар шидтэн биш. Зүгээр л хоёр ер хүн хойлох на амралтын газар сууж байгааг болохоор хүн хүлээж байгаагаас зайлхгүй гэж таасан хэрэг. Уучлаарай гэж хэлээд дахин тэдний ярианд оролцсонгүй. Ах хөө хол лжвэ. Бид хоёроо хамглаад ирээ гэж хэлсэн Бэлгүн гартыг дагуулн гадагш гарв. Гадаа гарсан хойно гард тамхи асаанга. Хайшаа янд зэрвэ гэж сิจгэлэнгүй хэлээд шүсээ хайхтэн. За харсаар эдл мөритэ тогломч нь л бэ. Чи бид хоёрын харцыг уншаад ямар хөзөр шидхээ мэдэж байгаа гэж хэлээд Бэлгүн гараа өрчин инев. Овлин жаврт хайрцсан элчгүй шаргал наран жаркаг төгсөн энэ цагдор төм төчгэнсэн үйт бол цагаа харсан бэлгүүн нөгөө хоёр төгжээнд орчгло эртхэн гарахгүй гэж хэлээд орхов хүйтэн бэ гээв. Унхир бэлгүүний хэлсэн үг үнэн аач. Гаард бэлгүүн хоёрын гэргийн нар битүү төгжирсэн машин тунд таг гацсан зогсож байла. Боот ихт ингрэс том том малгайлан бодрох цасан шүрхэг лавсан орж эхлэхэд цагдаагийн шүглийн дуу сансуудж машинууд овоо урагшлуу. Жала барьсан бэсгүй суудлаанаасхийн цонх хоор шүртэн гээ юрн. Яа, нэр хурчлэе. Чи чинь хэлгүү хүншөө дув дууга суугаад явх юм гээд цонхоо доош болгон янжуур асаан машины хөвжмиг чангалахад хаа нэгтэрөө өрн дуудах мэд танил айлгу сансагд. Марат энэ айлгой гарч игүүрхийн цасан бодорсон тэнгэрийн гүн мандалд нисэн хурч цасны байгалийн мөнх бусын нууцуд дүүрэн бүй гайхамшигт хаалгыг нээж үсмээр тэм алсад орндууцсан айлгой хайжээ. Эгчийн машин цахад энэ дог сонсдог байж үлээ гэж цонхоор ширтэн явсан бүсгүй гонгтайхан хэлэхэд нээрээ тийм шүү. Би эгчийн машин сонсож яэснаа саналаа ихэнхдээ имирхүү айлгуутай дуу сонсоод явж ирсэн юм ямар өчөртэй дөө юм бэл хин мэдвэлээ гэж жолоо барьж аваагүй хэлээд хөвчмийг улам чангалав ихч дандаа л сонсдог байсан болохоор танил болж битгий унтаарэ битгий унтаарэ гэд айлгууд нь дахан дуулдагсан химээхэд зэрэгцэн зогсож байсан машинууд алгуур урагшилж олны өрсгөлд тэр хоёрч ово зам хоров Баарма бид цааталт эр амралтын газар очих хэрэгтэй юу гэж хажуугийн судал дээрх бүскүйг зориг мотаахан хэлэхэд нь совдаа мэн та хоёр чинь ийм сайхан амьдралаа орхиод салц сарних болохгүй биз дээ ихч ч нээсэн бол бас л над шиг ингэж л та хоёрыг эвлэрүүлэх гээд явж байх байсан биз даач хөрхий залуугаараа гэж хэлээд чимээгөө болоход мөнөх бүскүйг хариу дуурсэнгү гартаа зөөсөн час улам бадмааг шигтгээд алтан бөөг шиг их их хоруугаар эргүүлэн би их чигэ ингэж яваад өгнө гэж таач ботж авсангүй баянгл ботлоос уяатаа явах юм сүулдэч өөрийгөө галцуурчих вий гэж айдаг олоо сая их хүртэл зүрмэглэх зур бас л их чигэ зөвдлэлээ бат ми мэйм бэлэг чам дөгөөрэй гэсэн юм гээд нэг их сотон бүр хаач байхгүй санд тухай цагаан савтан даруулга усэн зөөж өглөө цаач зэрхэд энэ дуг чэс хавсаж явчи гэж хэлээд нулимс харч буянгой хаар зөвтөлдөг гэсэн хойло хотрог буцхта гандан орхоо гэж баярма санаа зовн хэлбэл сууд дугаахан мөрөв хавчв за залууса би хоол идэх ч лээ хамцосонд баярлаа гэж хэлхгээд хүрээд ирлээ гэсээр нөгөө хар ховц дээр хөрчೀರ್өв. зүгээрэ ах хөө бид хоёроо бурхны тухайн маргалдаж байла. манай найз итшэд бурхан шүтээнд шүтлэг муутай. гэтэл би чаахан бурханлаг гэдгээр дарт хөвгөлдтэй нэв. бурхан байдаг юм аа бид лолж хардаггүй болохоос хас айгүй бурхад би гэж их л ихтэлтэй хэлсэн хар ховцтын зүг харсан билгүй. Ах го, бурхан тэнгэр ээ чид гайхамшиг энэ бүхэн бүх зөхиомжтой зүй химээс нэ. За хүн гой та сая бидний бүсгүйчүүдийг замд нь цаатуулх тухай яриад байсан уу? Тэгвэл та надад бурхан байдаг гэсэн ганцхан ч хэлсэн жишээ өгүүлж. Хамаалага тэгвэл би итгэе гэхэд н хар ховцсост хариу хэлхийн оронд тэнгэрийн хаяауд гараараа зав. Билгүн гад хойрыг заасан зүгт харвал тэнгэрийн мандалд жаргаж буй нарны цоолн туяа арийн ятанд цохолцхаас өөр зөв ил харагдцэнгүй. Юу ч ил харагдахгүй байна гэж гад диг гэнэхээр хэлэхэд чийл олж харахгүй байна да гэж мөнөөхөр хариулв. За ирчүүдээ болж үз байхгүй зүйлийг байгаа мэтсүүлнэ гэдэг төөрөгдлө Ун дебит альвазылыг өөрсдөөл томруулан харж, айцаа хүртэл өөртөө бүтэж, аврагчаа бас өөр гадраас хайж автгэн үнэн битстэй гэж хэлээд бэлгүүн орхо цас хайлаад эхэллээ. Нүү хоёр гайгүй байгаа гэж хэлээд ор хаалга руу алхав. Ард нь өлтсөн бэлгүүн өнөх хачин хүнээс нэрээ манай эхнэр хүүхэд хүсээд ага байгаа юм болов уу гэж аяархан асуухтан гардык харсан үл танихэр мэтггүй юм урэ. да. Үндэвэл бүх юм бурхны таалалш шүү дээ. Та хоёр хизээ хөөгтдээ болох нь өөрсдөөс чинь шалтгаалахгүй. Бурханийг зурсан зэрэг байх вэ гэгийг хийг сонссон Билгүн эрхэн хараад. Бурхан гэж байтггүй юм хүн гой. Чиний бурхан бол чи өөрөө. Өөрөөсөө гарч чадах хизгааргүй боломж үү да зөвхөн бурханд найдан хүлэн гэж юу байхав гисэн Билгүн өмдний халааснаас харцтай хөзраг харгаж ирэн тэднтэй зүйлээ тэдгэр хүзрээс нёгиих суулж энэ юу вэ гэж асуухад нь хүн гэж гарт сулхан хэлв. Бэлгүн та зөв таалаа. Гэхдээ одоо би та хоёрт энэ хүзрийн тухай мэдэхгүй зүйлийг ч ярьж үг. Борхон гэж байхгүй. Бид өөрсдөө л түүнийг бүтээдэг гэдгийг ч н одоо батлаад өгье химээгээд нөгөө гараа хүзрийн хайрцгийг өргөн тэдэнд дүүлцүүлж. Анхандаа бол хуучин хайрцагт буй 54 модны зөвхөн нэг нь л хаосан цаас ирдэг байжээ. Хүмүүст дүүн дээр хүссэн зургаа зурч тоглоддаг байж. Харин цаг хугацаа өнгөрч хүмүүст дүүн дээр янз бүрийн ан амьтан, араатан жигүүртэн зурж тоглоомд оруулж авсаар тэр нь яванда хуни дүрс болж гэхдээ хамгийн үн цэнтэй хүзэр болон ховорч эхлэхэд хүмүүс өөртөө дүүнийг ирээсэй гэж хүсдэг болжээ. Та нар бодтоо. Хөзөрт ноён хатан боол гэгчлэн олон олон хүний дөрс байхад яагаад жохом энэ ганц хөзөр тийм үнцэнтэй болсон юм бэ? Үндэ бол энэ зураг зүгээр л ордны аलया салптын зураг шүү дээ. Химээгээд хүйт нэрийн ихтэн гард түнэс. Бос тон дөрөв дөрвөр байдаг болоод тэр үү гэж асуу. Биг гоо толгой сэгсэрч. Таандо биш ээ гэж хэлээ хар хувцд хаживгаас ярианд оролцож хөзөрт хар цагаан хоёр хүн бэ гэхэд бэлгүн түүний зүг харав. Хар хувцд дууга аяархан болгож хар цагаан хоёр хүн хоёола хүчтэй. Гэвч хин хүчтэй нүгөхөд арддаг. Өргөлж дарагддаг нэгэнд нь зөвхөн түүний эсгүй л бүхний дээр гарах боломж ирдэг гэж хэлэхэд бэлгүн толгоис ихсэрч. Найд зоода. Та нар шиг хүмүүс л үний хүч рхэгийг болгочихсон юм. Зүгээр л юу ч зураагүй цав цагаан цаасан дээр дүрс цураад, шудэч, болгаад, болуагү, хүний дүрс зураад түүнийгэ тахин шүдж бүх өзрийн хаан болгоод бурхан шиг залх болсон. Бас болоогүй. Ганцаараа хүнийг хойвол болгож дахин нэг хүн бүтээсэн. Эхний хүнээс олж хатдахгүй боломжийг дараагийн хүнээс хүний хүлээдэг болсон. Та нарын яриад байгаа бурхад бол үнэндээ юуч хүчээгүй цаас үсрэлт нэгмүү ортын аляс холмтай нь учрууд те гэж хэлээд чангаар инээхэд нь хар хувц тагаж инээв. Невсийн буусан үесийн дунд том том дилбэтэй цагаан сарнайгаар цацрал өргөөдөл байгаа юм шиг их засан бодорсон үдшээр ар араас цаон зөвсөн эц төгсгөлгүй олон машины дунд төржигдэн зогссэн баярма. Өйтөр тайхан савчлах шил арччих чаа шүртэн сууснаа гэнит уцсанд нь тоотлог ирж байгааг мэдсэн батал. чичэрхийлх дохой чимээг сонсоод иргэн тойрноос хайж эхлэв. совда миний гар уцсад ораад байна. энэ хавьд ойрхон байгаа. олоод өгөөч гэх туунарал сая бодолт автан суусан бүсгүй дахин дөлнсэ арчаад иргэн тойрныг хайч алгасна. суудлын завсар унсан гар уцсыг авч баярмаа дөөгөө. за явчих лээ. зам битүү төгжээ цасан донд хөвж авна. Гэтэ отойхон түвжрэлээс гарла. Утхгүй очноо гэж хэлээд Баярма уцаасаа алгав. Тэнд хоёр залуу аргаа барж явах шиг байна. Хаа нявна ирэх болж байна уу гэж дахин дахин асуугаад байна. Гихэд нь совд хариу хийсэнгүй. Баярма цонх ширтэх бүсгэйг харж түүний сэтгэлийн шаналнг бодоод дахин юм ярьсангүй игчигээ алдаад утааг вен дээр ханижилтийнээ санаа сэтгэл таарахгүй салц сарнах дээрэ тулч хаад яваа хүнд юу ч гэж хэлэхвээ төөний төлөө хийж чадах цор ганц зүйэл бол нөхөртнө л хүргэж өгөх тэднийг эвлэрүүлэх юм шиг санагдчих явла тэнд очоод энэ хүмүүс эвлэрэх эсвэл улам бийсээ үдэн ядах аль нь болохыг мэдхгүй ирээдүг хинч мэдхгүй болохоор л хүмүүс төнийг мэдхийн тулд яардаг байцгаа. Хэрв тэр ирээдүг уурчлаад харцгасан байдаг бол ихэнх нь түнд яран хөрхий хүсггүй л байх. Яг энэ л машин дотор сонсогдож буй алс тэртээд урин дуудсан аялга шиг, гайхамшиг дүүрэн чигсэн хаалга нээлгөөрийг атган авсан мэд баярт ирээд юу гэл хүн бүхэн хүстэг хонь ах төө тэр хаалга ний цаана инээ нулимс зовлон жаргал зөөлөн хатуу бүхэн сүлэрч байдаг гэдгийг гэд бид мэддэг хэрнээл гайхамшигт итгэхээр явдаг. савда баярмагийн зүг зөөлөн эргэн харснаа нэрэ та хоёрын эмчилгээ юу болсон бэ гэж асуу. үүш шилжүүлэн суулгах у гэснээр баярмаа хэсэг чимээгүй аваад ямар ч гэсэн хийлгэсэ. Атоохонд алсан хэсгээ митэхгүй. Хариу гарах болоогүй гэж хэлээд өмнөх замаа ширтв. Сууд. Нөхөддөө га ахиад тавиач гэж хэлв. Тэнгэр татсан ихшигээ санан уйтгарлахтаал сонсох дуртай байсан дууг нь дахин дахин сонсомор байгааг ойлгосон баярмаа. Төрөөчийн дуу ахин тоглоход сууда суудлааналан нүтэй ани зон цагсан бол шортхийн давхад л ирэх газарт орооч нь төгжрч хөдлж чаднын явсаар арайхийн зорсон газараа ирсэн бүсгүүчүүдийг харуулдаж байсан залуус тассан очив. Яасан удвагсэр баярмагийн хаалгыг онгойлгосон бэлгүүн их нэрийнээ уруул дээр үнсгэд юун ялуу юм гэж болтсон совд цүнхээ барим боола. Даарснаа гэж зөөлөн харсан гар тэнцэг нөхөл мөрөө хавчдаг зангаараа өг тоогхийн мөрөө хавчаад Баярмаг хөлье. Чи цаат та өнсүүлж хөрхийн минь билгүүнийг хараад нэг ухс хийсэн чи чиний гөлгөр харцыг хараад зогсчихлоо гэж үгэлсэн Баярмаа савтыг суудан татчих шаруу. За дүү нарийн харт технэрүүд хүрээд ирсэн үү гэж гардаас асуусан хар хослолт. Сайн уу октоо гэж гард алдан мендлэхэд түүний зүг харсан суд дугайхн толгой дахиад гайхан харах цаар өнөөхөн хажуу гарн, гарн зүрн өнгөрөө. Хаа нэгтээ харсан санагтаад байх юм. Хүн амдуурсан юм болов уу гэж эргэлцэнгүй өгүүлсэн сод араас нь дахин гарч хэсэг зөксөд ширээнт сууж гадуур хөрмэй тайлангаа та нар энэ хүнийг яаж танд гин бэ гэж асуув. Бид танихгүй. Сол ширээ алга гээд инц сууж хаолсан юм. Гэхдээ энэ их сонин хүн бэ шүү гэж бэлгүүний хэлэхэд гард яастаа мэдэх юм алах. Танrıг эртэл төр суй гэж гуйсан юм уу гэнэ гэж хэлээд софтын өдөөс гарсна оролт царав. Хазраа өвч хайлтхан мөнсүүлсэн совд сая хажуугаар нь зүрхэн өнгөрсөн хар хувцткүний тухай л боцсоор байлаа. За нөхөт минь агаар сэлхэн дуулцсныг уруу царайлаа соохгүй шүү. Ийм сайхан байгалд ирсэн юм чинь инеэж яагаад боцсон шүү совдаа минь гэж хэлэг. Билгүүний үгийг сонсоод, соод, инээмсэглэх хайтад цогчинг авчирч өгсөн халуун цайнаас балгв. Хар цагаан, гэрэл сүвдэр солилцсон хүний орчлөнг умартан, эн танхимд нойлох сүүн цагаан гэрлийн тусгал хамаг бүхэн уусан нэгцсэн мэт санагтэн. Энэ үдэш билгүүн баяр мая хоёр их инхтэйл ярьж, инээж, хундаг толгохыг уриаалж харин гард сувт хоёр тэдний ярианд оролцсон болж хай хахан өөдөөдөөсө хартцолхон соола Алив бүхэнд үг яриа чухал байдагч хартс хүлэг өнөр хамаг бүхний ярилцж болдог хайр сэтгэлтний гомдол баярыг хуваалцдаг үг төггүй хэл байдаг бололтой Магад зөмбөлгийн хэлгэж хэлмээр тэмэл нэг хэлмжээр тэд ийн хартсаараа ойлгололцож хичнийн суусан юм бүүмэд Учингийн галг уур бүдгэрч хурц асааг өвсөн тэнгэрийн мандалд одод ангилцэн гялалцаж мөнх шин гадана лайтл инсоосан хүмүүс сая амрахаар өрөөрөндөө -өр орцгооч जैन. Хоёла эртхэн унтах уу гэж нөгөөл аргадамгүй зөөлөн харцаар харах гардык хажиглангүй харсан совд. Чи унтаж вэ гэж хэлж хэд гадах шонгийн гэрэл ялтах цонхоор гарч зогс цауд инэгч сандар химэх сонихон нэрндээ яв цав таарсан тэр жижиг хүмсгүй сонгодог урлагийн ханд дунд санд хаарч харагдах сатан гойхон шигтгэ болж урлагийн тайзнаа гялалцаж явсан үйн саяхан хөдөөч алдар нэр амжилт хайртай гэр бүл гоёл чимэг бүхний орхоод шаву адил нисэд явчихсан те эвлэрч чадахгүй явах тал энэ бүх гомдол цөхрөлө дэрэгдэн буй гардт гаргаж хай яхан хатуур ширүүн үг хэлж зарим табур юуч дуغрахгүй ус хаарлаж явсаар өнөө тэдний гэр бүлийн харилцаа иймдээ толж салцрын хас өмнө эвлэрэн айдаж байгаа нь ин билээ. Инг санашрихгүй хааныг салхинаас өр амьдийн бараагүй шүнийн намгүйс юуччим хаан цонхоор гарч хэсэг зогсоод эргэх гэтэл цонхны хажуугийн цасан дарагдсан модны мөчөр дээр хоёр жаахан болчмор ирт суухыг олж үзв бад бол идэшт тежил хайжява бол тол. Тэд мөчрөөс мөчрөрт амжин нэсэлдэж байснаа. Газрт буун чаасанд хошиогоо дөрнө тонголцхой карсан бүсгүй. Күрхидөө өлсөж байгаа та химэн ботсоор эргэж ширээн дэрх зүссэн талхыг үрмэгтэн хаман ууталж аваад гадур хөрмө өмсөн хаалгаар гар. Частай үлийн мөнгөн шин гадаа налж цэлмэг тэнгэрийн отод олоолай гэдгээр мэдгэдэх гисэн шиг тэр тэ дээрээс анивэлзэн гэлэлцэж ахвэд иргэн тойрон чимээ энггүй. Нам гумийн дондор цас чихруулган алхасаар сайхан хоол хаян нисэн бууж асан хоёр болжимбрыг хайсаар өнөх модны дор ирээд дээш өндий харвал болжимрууд хашаачм нисээд оцсон баталтай бараа сураг байсангүй. Ор та газар дэлгэн дээр нь талхны үрмэгээ нунтаглаж тавиад эргэх гэтэл өөдөөс нь нэгэн хүн ирж авахыг өөсв. Цаснаас ялмгий цагаан хувцастай хүн дэргэдний ирээд инээмсгэлсэн нь төрүчийн зоогийн газар зөөрсөн хар хувцастай эр мэн болохыг танив. Өөсгэлнт минь чи эднийг холлохоор ирэе юу? гээд хөвгöltэй инесэн тэр үл таних хүн алхаад илэгэхэд гарт нь яг тэрэн хаал хайсан хоёр булчморийн дөрствд эвэжэрхэн шилэн тоглоом гялалцаж байна. Маа үнэг ав. Зөвхөн өөртөө л хатгалаарэ. Өөр хүнд өгч болохгүй шүү. Эн шүн чамайг ац ивэг гих хэлж гээд совдын гарыг атган авч алган дээр нь өнөөх булчморуудыг тавьж хаад инеэмсэглэн эргэв. Та хим бэ? Би тэник ханиктээ харсан эмшиг санагдлаа гэж нүд дөрлөөлөлдөн бүсгүй хэлэхэд чи намаа сайн танихгүй байна. Харин чи эмэг ихтэйгээ их атлах юм а гэж хэлэхэд нь мэл гайхаж хацруул. Гэнэт хаан байгаагаан анзаарсан совд сэхэ орон харвал өнөөхөн аль хэдийн байшингийн булнтай орчвойла. Харин гарт нь үлдсэн болжмрын дөрөст хоёр тоглоом яватч алган дээр нь лугшаад багш санагдахаач яг л сая цанхоор харахад бодны мөчөр дээр сууж байсан хоёр болчмор гар цаайгүй мөн юмшгэл санагдна хачин яма гэж бодсоор мөнөх тогламыг гартаа атган амгалт ин гасыг өөчм хонглоор алхан явсаар өрөөнийхөө өөднө дээртэл бэлгүүн баярмаг хоёрын өрөөний хаалга хаг сонгор ха байхыг анзаарав хаалгаач хаачихгүй гэж бодоод дотгог шарттай тэд унтах гэж аагабалт өрөөнд бүх чим агаар нойлно Цонхоо өнгөлгөөчий гадаа ийм сайхан байхад гэж хэлээд Баярмагийн өмнө ирж өнөх хоёр болчмороо харуулга та Сайн надад хүн өглөө мэ чи нёгийг нав ац авчирдаг юм гисэн гэж хэлээд алхан дээр нь нэг болчморыг нь тавьчихад өгд чигэлэн алхов Хин өгсөн юм бэ гэж Баярмаг араас нь асавул Би сайн танихгүй гэж хэлээд хаалгаар гарч авсан совд өрөөнийхөө хаалгыг түлхэн онгойлгож байгаа нь доолтон. Баярма мөнөх болжимрын дөрөс тоглоомыг гайхан харж байсна орны хажуугийн шүүгэн дээр тавив. Цонхоор хараад хин нэг нэг мөрөөдөх мэд зогсожгаад чимээгүйхэн гараад явчихсан. Совдаад гомдж урсах шалтга гэр т байла. Чи үнэхээр цаатахаа жаргаач чадахгүй юм уу? чиний орондоо би байсан бол өцөөлээд өгөх байла салахар шийтсэн бөл юу гэн хайрлт юм эмхтэй хүнд ээлэгдэггүй ихтэн ганц л байдаг гэв짓тэй гэж халамцуухан хэлсэн билгүүний үг хор шарыг нь боцолгож байв чимээгүйхэн орж ирээд ширээний өнцгт нөгөө болжимрыг тавьсан совдгий амгтайхан харсан гард хэвтэйч гэж яг л хөلسلж авсан бие үнлэгчтэй харцж байгаа юм шиг захирангуй хэлхэд гайхан харсан совд Чи унтж бай. Би шүвшүрт шур орлоо гэж хэлээд нимгэн халаад нүмрэн угаалгын өрөөнд орв. Чи надаас уйдат байгаа хэрэг үү? Химээ хонцонтой бодож үлдсэн залуу нимгэн цанцаа тайлч шидэд араас нь орв. Шүршүрдор нүцгэн би гоолиг нөрөөгөө хотойлгын зогсоод бие угаах гэж буй совдийн араас очоод үксүггүй твэрэн авав. Яагаад байгаа юм бэ? гэж үсээ илэн хийсэн совдыг өгдөөгүй өөртөө татан нойтон би энд налтаж хамгал нандин нууцыг нэвт харагдуулах нарийнхан дотоочийг нь шовт татан аваад халуун ус чөлөөгүй зацлах шүршүүр дор изэр хийлэн үнсээр урс шилбтэй хөлийг нь өвдгөрөө тэлвүрдэн эмзэгхэн дилбээг нь хах яран эр биений хурц хилдэр нэвт сэлбэж орхов Хизээч ийм балмад төрөмгийн үйлтлийг үзеггүй сууд айх шиг болж өөрийн эрэхгүй ер нөхрийнхөө төрөмгийн үйлэн ирэхшээд эзэмдүүлэхдээ урд өмнө огтос амсаж үзеггүй нэг хачин баг гой гимээрч юм шиг ташаалт давтан гиншиж байла. Өөрийнх нь хизээч амсаж үзэж байгаагүй өөр ертөнцийн мтерехүү ташаалт эзэмдүүлэн цигтэл аяархан үгээ хөчтэй Химэн учир начиргүй үг өглөн тачаалын хар мандын дундуур нисэх мэд санагдсан. Бүсгүйг гард эргүүлэн тонгойлгоод дуу алдуулан эзэмтгтээ ус тослолсон урт хар гизэг нээсэн хайр найргүй атган цолгааж байлаа. Араатан мэд аварлах гардын хүлэг өмбрийг тосон дуулууртай яг ин шиг эхнэрэ твэрэн гарч орн дээр шидээд архирах мэд даран авч эрч чадал эрч хүчээ гайхгүй л савд ханичлихийн нойтон цэечэн дор өөрийн мэдрэлгүй ойлгон гиншиж өтгөн борчгор үсийг нь савхан хуруугаараа самнах мэдэлж хайр үндэрсэн нимгэн ороолаар хатар чих хүзүүг нь зөөлөн үнсэж байла. Цэл залуухан омог вардан монгол эрийн ид хавийг байхулах мэд сэхээ самбаггүй ноолог гардын авир ширүүн догшин хурц таачгалыг урд тойртасжил ү мэдэрч дун алдах савд харамхгүй дундуур Нисэлх байх шиг санагдах хагаад эр нөхрийнхөө иргшэлд ор бусгүй хүний жаргалтайхан тамлалд бисэ тэгэлнэ. Нялхарч байх шиг л санагдัจ байв. Гагцху. Өөрт гагцах гэсэн хүнд өдрүүдийг өмссөн ховтсэлтдээгээ тайлан хайж нүцгэрсэн хоёр бисэ инхрийлэх тэдний жаргал тогсаагүй ээчээ. Том том балар тусал мэд гэрлийн үн жорганы ширхэг бүхэнд огн хуваагдах тэдний дүрс нэг нь нээлж нэг салж байх шиг олон хэсэгт хувилаад хүсэл тачаалын галыг урин дуудах тэр хоёрын дуу аваа алгуураар ахин ижилсэж эхлэв гард бүсгүүний хагас нээлттэй уруулыг хумин авч дурлын балцутгэн согтоох мэт озон үнсэж тавцагаан цэешэнд нь бөмбөлцөх хоёр хөхийг нь зөөлөн бацлан байсна ээлжлэн үйлсэж улам доошлсоор хүйсний гүн нүхийг нь хилээрэ тойролон хоёр хөлийг нь алгуур дэлгэж дилбэгээ дахин нээхэд бэлэн болсон ноцот эрхтнийг нь ороолараа темтрэг хилүүг нь хилээрэ оролдож эхлэв Бүсгүн хөсөж тачаад гиншиг дуутай хамт эм бэлэг эр бэлгийг өөртөө урн дуудаж байгаа илтгэх өнггүй зөөлн шингэн өТРЭ юг нь тэр эяарнд чиихшүүлж дуусаад үлдснэг нь гадгаш гаргах агшинд залууэр дээшлэн дээшсээр дөрүн уруулаараа хайрын дарс сутган соктоосн бүсгүн гиншин тачадах урул дээр зөөлн үнсэж эхлэхэд гарт минь хайрт минь химэн тасалтунггүй өгөөлөх бүсгүн хоолой өинхтэ сонсогцоор чимээ алтру Тэрхүү нам гүмийн дунд цонхны цаанах модны мөчр дээр нисэн ирж буусан хоёр болчмор тэдний зүг харсаар хүмүүн булсын хилэр бий бийтэйгэ ярсаар буйг хайр дурлын ханшгүй жаргалын амтнда уусан нэгтсэн хоёр хэрхэн анзаарах бэ лээ гарид яламгүй зозаан уруула чихэнд нь орттолж намайг огчлаарээ гэж хэлэхэд хизээнээс ч хойшдсэн юм бүү мэд нолимпсэн цовдын хацрыг дагн урсаж байла. Багад уучлаарай гэдэг тэр үгийг л гартаа сонсхог гэж ин хүртэл ирсэн ч юм шиг. Эсвэл ийм чингэлийн дараа уучлахад бэлэн болсон үед нь цагаа олж хэлсэн өг ч юм шиг. Хацригн дагн уурсах нулимсийг уруулаараа хаман аваад тажих шиг чөлөө завсргүй үнсэх гардын өрөөлийг мэдрэн халуун амьсгалтан давчтан зачид боодлын зөөлөн орн дээр дээш харан хэвтэж байлаа. Төрөнэс хоош модны мөчрөд ирсэн тэдний үүлэн борооны үеиг анхаарна жиглэж байсан хоёр булчимрын дэргэд цагаан шүвө нисэн ирж буугаад жигүртний хилээр иин өгүүлв эцэг их хоёроо харьсаар суув. Энд дүрх хараггүй мөн. Энэ бол та хоёрын орох юм ээ. Отоо л орохгүй бол оройт нь шүү гэж хэлэхэд нэг нь төрүүлж нисэд нөгөө нь араас нь дагаж нисв. Төрүүлж ниссэн шүү уухай үл мэдэг цайвар цинхэр гэрэл болон өөсөж арга бэлэг эвцэлдэн нийлсэн хос залуусын алтан заатал салгах амргийн цингэл дондор ярхан уусав. Харин Араасан даагж ниссэн нөгөө шувуухай цонхны шил мөргөн алтаад дээшнэсчээ. Нэгэн ихин хэвлээд хамт бүрэлдэх очортой нөгөө хсüns хий Хэ биер хичний чуда цонх мөргөд дотгоч нэвтэрч чадахгүй дээ. Ойлон гониж гэрлэн биээс шууны төрхөнд хуйлан далавч хомин зэрэгэлдэх модны мөчрөд очитсан. Энэ үед бэлгүн баяр мая хоёрын өрөөний Цэлгэр цонхны гэгээвчээр үүлэн борооны үүл хорлдож байгааг анзаарч харуу. Шаохай тийш нисэн хурж цонхны гадна талын тавцан дээр сон дотгож харвал үнэхээр эртдээ эмхтэй хоёр хүн бие бисээ үнсэн талж инхрийлэн жаргаж байв. Цонхны цаанаас үл мэдэг тасалдан гинших эмхтэй хүний туу өөхлөн төрөх эргтээ хүний дууд зэрэгцэн сонсогдоход орчлон ертөнцийн бусад бүх ч юм алгуур замхран тэрхүү дуу аваатай нэгтэн нээлхээр утаа идэл замхран янаглан цингэгч тэр хоёрын дэргэд хурч хаачв. Тэрхүү ху, янаг ин цингэл үйлдэх залуусын дэргэд гэрэлтэх шилэн шууха төөнд ин чиний орох уман орнзэ гэж даллан дуудаж шивнэн хэлгшг болоход л эвцэлтэн цингэгч эрим хоёрыг ширтэн Би нөгөө шоух байгаа хайж олно. Пинтес явла. Энэ ихтэй хүн, энэ хүн намайг өмнөний өмнөх төрөлд минь хүчиг минь авхаар хороож байсан хонцон төр мөн бэ? Би түүний үр болохгүй гэж айн чичирж дагчин хэлв. Чи түүний үр хөөхөд болон миньдэлж урд ин үйлийг ариусгахгүй гэж хэлэхэд хөр хийсэнс ямгийн эрхтэн бүрний дэлгэрсэн эмэгтээн Омаро эр хүний цагаан тусалд оосон ихэн хөвлийг чиглэн явж оров. Энээр бурхан дэж байдаггүй гэсэн үг. Химээн хилээд хий агарт хачин жихтэй нэг хин нэгэн эрхтэй хүний дөө санагцсоор зам харв. Унис хош хэдий удсан юм бөөмэд. Нулимсэнд тусал мэд олон олон үнжлахтай гэрлийн болрог бөрхүүлдэр сая сэрсэн совд нөтэнэ. Бэлхүүс яран нэ тэвэрн нойрсах гардын гарыг суулгаад дээш харан хэсэг хөдөвтгтэл сайн зөөд эрэгж санав. Хоёр болчмор хар бас цагаан хувцастай хүн химэн ам даяархан хэлхтээ хөвлөд өрөө алхара зөөлхн дараа. Яг инуур ихигэсрэхэд хөвлийтэн дагд сэрсэн сүнс энийхэн харамхгүй орчлонгийн хаан нь тэнэж аваага ойлгох гэж ухаан бодлоо гашлагч байлаа. Совд болчмор химэн амндаа хилээд орны хажуугийн шуруулганы зүг харахтаал цагаан ховцтай хүний өгсөн шилэн болчморыг хайсан боловч тэнд нь зургт энэ үдэрдлэг гартын гар утаснаас өөр юу ч байсэнгүй. Харин Тун н хөвлөед ихтэйгээ зэрэг сэрсэн бяцхан сүнсл өнөөх зөөлн харанхуйн дундаас өөрийгөө хайж олоод зурдын ертөнцид туулж өнгөрүүлсэн 49 хоногийн айллаа дурсан санаж орд насны амьдрала эргэх зүүл нэг ботв Тэр өнөндөө ихин хөвлөед ороод дахин сэрж гэвч өмнө нь ч бас сэрсэн атагс 49 хоногийн өмн яг ингэж сэрсэн тэр нэгэн үе дурсах төдийт оюун бодлооро төрхөө хачирхалт өдөрт хурч хаач